Дэйвангийн хөвгүүний үчил. Суллагдсны дараах өдрүүд. Би суллагдсад байгуулагдсан очих замд соёлын их хүрээ гэж ялдарсан тэр их хүрээг буулгаад байсан болохоор манай циркийн бүлгэм урдгийн сургуудд нүүж очихыг мэдлээ. Надтай хамт туслагдсан хоригддож байсан өргөн далай уг нь хөгжмийн ангийн дараг байсан. Бид хоёрыг хамт сулсан болохоор хойл бүлгэмтэн цог очов. Тэгэхэд хамт ажиллаж байсан сайн нөхд бид хоёрт тэн хайчин буруудаж төв хорооноос 24-өөр тоод цохолбор гаргаж таа нар шиг хилс хүчээр автсан хүмүүсийг цагаатгах нь гэж байна гэж халуун чимээ дуулгаж байлаа. Ажилтны ажиллах дуулангийн өөрсдийн байгууллагадан харьсан боловч дарга н гэж ийм лөгөжөн гэгч гайхал өөр нэг жан овгт хүчтэй үлдсэн мөртлөө бас л намаа ган оролдох санаатай. Тэр бол тагнуулын сэжигтэй хүн болохоор дураараа гадагш гарч нааш цааш явж болохгүй гэж миний ирэх чөлөөг хязгаарлахаар зориглогдов. Тэгэхэр миний уур омог буцуулж би тагнуул биш. Одоо би өрн цагаанаа олохын төлөө амьд байхыг болно. Маргааш би эмлэх точид биеэ үзуулна. Та нар зөвшөөрсөн ч эс зөвшөөрсөн ч би явдгаран явж хийдгэн хийнэ гэж зарлаад гарч явах гэтэл тэр байз гэж цойолорсон мэд барихруу. Би төүнийг эргэж хараад Лүгөөч юм би чамаг өгөвч ясны ичэн танина намийн төв хорооноос манийг чөлөөсөм чамд хэлэх үг хамаарах хэрэг байхгүй та нарийн төрөө тэн хай чин чинж бурууцсан юм чи дураараа маад хэргүүлэгчийн заавраас зөртснөө мэдэж байна уу төвийн цогцолбарыг зөрчих толгой чамд байхгүй уу удахгүй чамтай ярих өдөр ирнэ чи битгий яар хүлээж байгаарай өнөөдөр хүлэээтхин би биш харин чам шиг хүмүүс юм чи одоо болтол ойлгож аваагүй юм Усан техник мэн гэж хэлээд гарч явсан юмсаа. Ийм нэг өдөр өрнө рэн гэдэгт намайг багтаасан өвөр монголын тарчлагдсан олон төмөн айл хэдийн мөрөдөн хүлээсээр байгааг би бэ тэр үед гуйцэд ойлгож байсан юм аа. Би өвөр монголын эмнэлгийн хоронд очоод биеийн үзулж, шинжилгээ хийлгэж байхдаа талил нөхөдтэй уулзв. Тэгэд хинхэн яаж тамлагдсан, хинхэн яаж тахир тату болсон, хинхэн өгсөн хийнхэн соёлын хөвсгөлд юу юу хийсэн талаар бишгүй олон химээ сонсож машхолон сайн хүмүүс эрдэмтэн схиэтэн нарч завшаан бусаар үргэцнийг тоолоод өөрийн эрэггүй хоолой зэнгэр инээгэмтэрж шүн дөлөөр хулждаг байсан юма. Тэр чилэн ээж ахトゥу нар минь яасан бол доо гэж сэтгэл зовж байла. Хэд хоноод гертэ өтсөн чинь миний гэр гэрч ёстой. За цахуурсан зөгийн үүр шиг ундуй сундуй болоод байла. Манай хөрш сахалтын нэг өдөр байгуулгын хэдэн хүн ирээд гэрээчн нэгжиж битүүмчлээд явсан юм гэж хэлж өгвөө. Даанч тийм баха. Намайг хориулд ормогцтод гэрийн түлхүүрийг хурааж авсан юм. Харин ийм учиртай юм байжээ. Би тэгээд сая тэдний түлхүүр авсан ухааныг мэдээв. Тэгээд миний уур хөөрч шууд байгуулгадан очиж холугдах бүхэн өдөрдох хүмүүсийг эрэв. Юу гэж юм шөнөр зугатаачсан байлаа нөгөө үндэсний хөригийн дугуйланги гэж огсоож байсан жан овогт нь манай байгууллагын хүн болохоор хаа явах вүлээд байж байв. Би шууд албан гэрт н ороод та нар намайг эцгүүд минь гэрийг хойл усаар нэгдсэн байна. Одоо миний гэрийг албан ёсоор тушааж өгөх хэрэгтэй. Хэрвээ энэ гэрээс ямар нэг төр сүй зүйл гаргахд хөрвөл би огт хариуцахгүй шүү. Учир нь таанар ямар ч хэргийг цөм ууйлдэж чадах хүмүүс. Иймээс энэ тухай ч та нар өөрсдөө хариуцна гэж баталгаа гэрч бичиж өг. Үгүй бол надад өөр байшин олж өг. Би ээжийнхээ авчирч амьдэрнэ. Та нар ч ээжийн уумаанаас тууж орсон бидтэй гэж шууд толгочхлаа. Энэ үед малтан арилгах хөдөлгөөнний гавшхал чуд байсан малтуурчд хэлмэгт цочоод сэтгэл амаргүй. Орох газар олж чадсан самгардаж байсан үе болохоор тэд оо гэж дуугарч чадалгүй миний дурдсан нөхцөлийг тэр ёсоор гүйцэтгэх болж муу байшингийн цэвэрлэж шохойлж хагарсан шилээг нь тааруулж өгөө. Ингээд би гэрийн эдсний хуваар мөн хүний ёсоор амьдрах эрэхчлээгэн олово. 1969 онд аавын шарыг залган хадгалуулах зардлыг тушааж өгөөгүй байсан болохоор би оршуулхын газар төлбөр тушаахаар хөрвөв оршуулгын газрын дарга шүү овогт хижээл насны эр намайг үзэнгөт. Нодны улан хамгаалах зэргүүд ирж данс тэмдэглэл үзэж байгаад хуучны нойд баяд газрын эзэд гоминдангийн дарга зэрэг маш олон хүмүүсийн чамдрыг нэхэн авч гадна цацсан юм а. Гэвч тэр үед аавын чинь энгийн хүн биш нэр цотой хүн гэдгийг би мэдэх болохоор хожим хэрэг болж мэднэ гэж бодоод тэднийг дан сургуулийн үзэж байх хооронд нь Чамдрыг нэг өдрхийн хайрцг сүмхэн хийж байшингийн болон дах муу гууд нэрийг нь сольж тавиад хадгалан үлдээсэн юм аа. Тэд аавын чим чамдрыг тавьж яхихыг үзээд нээхтэн бид эргэн тойрон хамаар хөнгүй болоо дуудсан. Өөр нэг чамдрын хайрцгийг авч өгөөд аргалан өнгөрөөсэй. Үүний лолли бид хоёр л мэднэ. Харин чи ашку хүрээд ирлээ. Хурдхан аваад яв гэж надад хэлвэ. Би тэр доорн хайрцагтай чандрыг цандынд баглаад гэртеэ авчирч оrein хүч ясан мөргөд авдар дээрэн хадгал тавьв. Аавын чандрыг хадгалж байсан гэж манайхан баярлан магтаж байдаг юм аа. Үнэн дэтийм биш ээ. Аавын минь чандрыг жинхэнэ хадгалж хамгаалж өгсөн хүн бол оршуулахын газрын шүйли хийр нөхөр хүлээ. Би одоо тэр шүй нөхрийн хэлж ярьж байсан байдлыг бодоглоор сэтгэр алдран нулимс уудгаа сайхан санаатай сайхан сэтгэлтэй хүн хаач гисэн байх юм да. Хөөхөи шүү өвгөн өвдөлж. Ли өвгөн төрөө жил минт санал байсан юм да. Одоо өвгөн тэнгэртээ морцсон гэж мэдэв. Гэвч өөр хөөхөктэн сайхан санаат аавынхан бойноо гэдлэх болдог аа гэж би чин сэтгэлээсээ залвиран даатгаж байдгийм аа. Ингээд миний сэтгэл онгойж ахтаан загтал вичээж одоо би үнцэнтэй үнэн цагаана олж байх болохоор ээжийг түр гэн нааш эргүүлээрэ. Би гэр орноос асуулаад хүлээж байна гэж загтал вичээд замын зардлыг хувилуулсан боловч хариу чимээ алга. Заримдаа сургуульчлан залдах бүлгийнхэн гэж газар газар хошуу хошуунаас үдий төдий хүн хөх хотод ирж байсан боловч мэдх хүн нэг ч таарсунгүй болохоор ээжийг минь арей хөдөлгөönt гэж бодон зовхотон ганцаара уйлтчих байла. Ингиж үйтэл бай авга хошуунаас ирсэн нэг малчинтай таарч дүү очор сахиагийн тухай асуухад "За мэдхгүй дээ. Дүү чинь Монгол дутаасан сурагтай байсан. Бараг хэл давсан байх та. Уран сум морын юучгүй ногтончэрч адуудад ирсэн гэж сонссон" гэж хэлж өглөө. Би нэгмүсэн гайхаж миний дулав Монголд очих ёсгүй. Айгүй туул харин Буугад очсон байж мэднэ гэж бодоод Воротротын дүүргийн хоёр худаг гих газарт байдаг дүү бертэ зэгтэл хэлгээд сургуулов хариу болго. Ингээд нэг өдөр байгууллагатан очиход нэг цагилгаан ирээд байхыг нээж үзвэл ээж нэгэн төөд боллоо. Гаа гэсэн маш төхөм хідэн үсэг байлаа. Би итгэж ядан дахин үед яг л толгой руугаа цохиулсан өнчин хурга мэд гойгон алхасаар Урлагийн сургуулийн хүрээнээс гарч зайд тууз илүүд газар очиж мэгшин ойлж ээчмэн хөдөлгөөний дундалагдчихвó өвчнөр насгорчихвó эсвэл ээчмэн бачимдан зовоод гихжилэн элдвэр бодон эмэгнэж гайхан сэтгэл зовхын туйлд хурлээ айрах оовол сэтгэл санаа менчүрч тайвширдык гэсэн гэж бодоод жижиг дэлгүүрт очиж нэг лонх хар айрах авч оохот Улам сэтгэл өвхрэн ингэж энд ганцаар амьд байхын оронд үхсэн дээр байхтайс муу бодол орлоо. Хүн эмгэнэж хашигдахын туйл төрөл өөхөөс айдаггүй юмаа шүү дээ. Би нэг лон харихан хүн төрч дуусаад нөгөө нэг дэлгүүрт орж нэг гогцоо дээс худалдан аваад өвөр монголын эмнэлгийн хорооны баруун талын модонт очоод намайг дүүжилж даахаар модыг ирж үзв. Гэтэл гигэн цагаан өдөр болохоор нааш цааш явх хүмүүс олон тул Арай боомлоод өгч чадлаггүй. Хүнд мэддэх янзтай болохоор харамхгүй болохыг хүлээр щитв. Тэгээд энэ хавийн нэг жижиг гоонцонд орж нэг сайн хоол эдэж аваад гэдс цотглонгар ертөнцөө салахар зориг shieldлээ. Энэ үед манай бүлгмийн Ончилян гэдэг надтай нас ойр, гой нэр миний юр усын байдлыг ажиглаад араас минь гитэн дагаж ийжээ. Төүнийг би огт мтээгүй үлээ. Тэгээд гуанцанд орж махтай хуурга хөдийг захиалж хоёр лонгох арайрах хоёр лонгох пив хідэн шарвинтай аваад тамих татэн эдэн ууж эхэлвэ. Би уудган ууж эдэтгэн эдээд үлдсэн хагас лонгох хариха уурчвэсэн богцондон кигээд гуанцаас гарснаа бүр тур мэдэж байна. Тэгээ цааш юу болсныг өөрөө таг мэдэхгүй байлаа. Джин хагас харайрах хоёр шил пив уусан хүн гадагшаа гарч салхи авмагц ухаан алдсан мэтэ. Гэвч согтуу хүн сохор ухаантай гэдгээр өлтрийн тоо сонгосон модныхон доор хүрээд одсон байжээ. Тэгээд эн тэндээс тасархаа хуугархаа тал хагас хитэн тоос олж авчраад модны дор овоолж тавьсан гин. Эрийн бохныг намаа гитэн харж байсан ванчилан хожим надад хэлж өгсөн юм аа. Тэгээд нөгөө хагас лонхтой архиан гаргаж хитсэн балгаж аваад эргэн тойрныг ажиглаад мөнгөл гээтээ Хүний хөөл цөөрсөнгүй шүлжилдэж байсныг мэдсэн л юм байх. Хүл дорон дэвсэх гэж зоглуулсан хагархай тоосгонд ирлээд хэвдсэн гинэ. Тэгсэн чин нам унтчихсан байжээ. Бараг шүн дунд ойрцсон бололтой. Нэг хүн намайг нудран сэрэв. Босоод сайн ажиглан харвал ванчилиям ин байла. Тэр намайг хараад очир ут минэ. Чи ингэж охор бодлоо өрлөж болохгүй шүү. Юунд ингэж ухаангүй юм хийж байгаа юм бтэ. Угсанч өрнөн цагаана олжваад ухна үйдтэй гэж зэмлэвэ. Хэн уух гэсэн юм бэ гэж би зориуц сөргөн суувал тэр миний богцонд байсан дээсиг гаргаж мөн дэрлэж өйсөн тоосог толгой дээрх модны салааг заагаад энэ бүхэн гэрч болноо. Би чамайг олж хараад нүдний чинь харц хөдлөл байрал тамхиа хагас тоту татаад шидэж байгааг байтал уух өдөг чинь нэг л хачин байгааг мэдлээ л те. Тэгээ золгүйс явдал гарахаас болгоомжлон дагаж одоо уултэл сахилаа. Би бүр тов тодорхой мэдсэн. Одоо болжээ. Муу тэник найц минь миний байранд очие. Хоёул уужуртал ярилцээ. Хүн сэтгэл санааны гомдол зовлонгоо хэлээд гарахчихвэл ямар ч хийсэн жаахан уужурдал гэдэг. Чи бид хоёр айлах заяатай улсаа. Би хүндэж хэлэхгүй. Чи санаа амар бай гэж ятглаа. Ванчилян ч надтай идэл чирэгдэг тэмцэгцсэн хө юм. Тэгээд хоёул түүний байранд очоод бас жаахан арих ууцгав. Би түнд ээжээс өнөд цалсан хийгээд сонин чимээ сонсноо хэлхийн хамт юугөө жимтэй хэрэлдэж түүнийг загансан бүх ухраа дилгэн сэтгэл санаанд бөглөрч хייסэн зүйлэн оожилт илэрв. Тэгээд хоёул хоол хийж идээд хов тавлингийн хаан гомдол зовлон тооцоор хамт хүмсэн билээ. Тэгийж нэг удаа зуурмаг өглөөс найз Ванчила намайг аварсан. Тэмэлдэ аллах хэдлгийн манан бүрхсэн айн шигт өдрүүдийг амтминд өнгөрүүл чадсан байтал нар ивээсэн алгар цаг эрэх гэж байхад амьдраас юунд уйдах вэ лээ. Энэ бол миний агшин зуурын охор бодол гэдгийг найзынхан синхрулгаар ойлгож үлээ. Төдий урдлгүй миний дөө Монгол дутаасангүй харин арих хууж осолдод мориноосон ойчин бие өнгөрсөн гэдэг баттай гоникт мөдийг олж сонслоо. Миний төв юурын арих уудаггүй л байсан. Хэрвээ нэрийг арих уугад мордносон ойдсон бол унсан морын эмээл хазартага дуудаа очимоор юм. Яагаад ногтооч ирээд очих үлээ. Гэвч энэ оинсах шуухан явдлыг одоо үлдэл тодорхойл чадаагүй байсаар ямар ч вэсэн дүүг минь ихнэр хөөтсөн салган өсвөсөн нутгт нь буцаах гэж шилийн голын авг гошон төргсөн нь хүнлэг ус хэрийг бөгөөд үүнэс болж дүү минь халуун бөлсөний хагасч алтан амиардсан нь үнэн билээ. 1969 оны 10 сараас 1980 оны 1 дүгээр сар хүртэл би дүү бер улаан цэцгийн хамт 2 дугаар ноосн ихмлийн үйлдвэрлийн удирдлаг болон төрийн бодлого найдваржуулах албан гэрд дахин дахин очиж ёс хилэлцэн нэгсэр байгаад дүү очир захияхан цагаатж тус үйлдвэрийн жинхэн ажилтнтай айл үзэж Ажлын шалтгаанаар бие үр бүтнэр тогтоолгон хүүхдүүдийн 18 хүртэлх амьдралын цэвтгэлийг хариуцуулж ажилд орох болгож асрамжийн мөнгийг нээр улаан цэцэгт гардуулан өгч шийдвэрлүүлв. 8 дугаар сар болов уу үгүй юу бас нэг гоникт мөдөө хурж ирвэ. Соёлын хойсголын дунд ажилласана хасагтаад сэтгэл санаа аж амьдралда хүн дарамт толоод байсан ихчмэн ээж дүү хоёрыг насорсныг сонсоод Хатоо сөхөлтийг дааж чадалгүй тэрхний цусн харилцаар би өнгөрчээ. Ингээд би ганцхан жилийн хооронд ээлэг зүрхтэй минь холбогдсон хайрт гурван өдний алдсан болохоор сэтгэлийн гоник давтан архиар ундхиж, хүйтэн зуушаар хаал болгон, согтууч биш, ирүүлч биш, өнчрөн гяйвэрсэн гоё нэрийн гацлан тамирдлаар өдөр шөнө үл ялхан бүхэл гурван сар тэнүүлэмтрэл хийвэ. Нэг өтөр хуучин хотоор таних яваад шилийн хотоор сэрсэн танилтайгаа уулзаад заалтахаар ирсэн гэдгийг сонсож хоёулаа гоонцонд орж архтд цуулаа. Тэгээд хуучин танилуудын тухай ярилцаж өөрсдийн биед тохиолдсон хамлал зовлонгоонд тоочцгов. Бич хайрт 3 өнөд алдсан ан хэлж тэрч миний багдуу очор санхята дунд сургууд хамт суралцж байснаа ярин. Хоёулаа ууйлж дуулж нилээд сууцгаад гоонцноос халамцуу гарцгалаа. Би төвөөс салаад гэрлүүгөө явход жаахан бороо орж исэн болохоор замаас алдарт ардын урлагч эн хуурж муу охин гонд орлоо. Би дуугар нэг үе хамт ажиллаж байсан мөртлөө тэднийхэн намайг их харгалцдаг байсан юм. Ингээд тэднийд орж жаахан байж байтал муу охин гой хөксöntөл ногоо хуурч зууш бүлтгэж арих авчир гэж хэлээд бороотой байна. Гоё л жаахан уу гэвээ. Намаг ээж эгч дүү нары ярьж ойлтгийг тед мэдэх болохоор их өрөвдөж битхий их зовдо. ёртөнц гэдэг чинь хуурамч, инэрлгүй байдаг юм шүү гэж тайдахруулдаг бөгөөд битхий өдөр уулхан арих уу гэж захиддаг байсан юм ба. Харин энэ өдөр харин арих уу гэдэг нь надад нэгэн сонин санагдлаа. Би насттай хүнтэй хамтаа эргэжтэн гэхээс өвгүй шиг бодогдон баахан эргэлзсэнээ. За яах вэ? Арих халуун зооштой айх тийх юм бай. Ямар тань ч митхгүй айлч биштэй. Овол ууй гэж бодоод лавдуухан суув. Ингээл настан бид хоёр ууж эхэллээ. Би ерэн жаахан халамцуу ирсэн болохоор удуулгүй нөгөө согтуурх байтал орлоо. Ерэн тэр үед би архнаас салч чадхан болж шүнчгэсэн дэрнийхэн хажууд шилтээ арх 50 цэрх болхон оочиж өдөртөн харманта жаахан хавтга лонгтой ирэхийгэд сануул нэг болгож явлаг байсан блэ архиг иинхүү залгаж уухад цогтохч биш эрүүлч биш хачин болж арэл мэдээ алдачихгүй тэнэг донго байдалд орчихдаг хүлээ. Намайг цогтурч байхыг настan харж байснаа. Өчрөвтийн минь ойлхон болж байх шивдэ гэд энэмсэглэж хөгшөнтөй хэлж хууран авгуулж хөглөв. Тэгээд иинхүү холгож гарлаа. Аралд хоор амбариад агширх улсан өвгөн би ангай чиний төлөө анхааруулж хэлхийг сонсоораа орвоо ертөнцөд цэгэгүүлсэн нарны ил чин нэвэлтэй хайрлан тэрч усгсэн аав ээч чин очролтой ингэр дээрэн эрхлүүлж ингэхилж усгсэн аав чин юм алган дээрэн буувалж амлиулж хохуулсан ээч чин юм аа насан дэгэл олдох аав ээч хоёрөн нартын үтэн зөөс алдлаа гэж айхв төрөх радиан та өөд толсон наснаа үгүй ч санах нь аргагүй юм өнгөр их зовхон өөрийн биед чин ашиггүй юм аа аха цааша хэлбэл арих овол зоохгүй гэсэн андуу буруу бодол чинь аим шиг замд лоохот энэ шоу хаалн гэрээр тэнэд хоосон арих залгаад шүр нүтрий ялгалгүй цогтууч яваад болно удаа настан ийнхүү холбож урсаг орс... жил байваа би ээжийн тухай сонсоод арих уусаар уйл ойлон ойлсаар байла өвөгний холбоо нэг сонстож нэг холдож бүр төр болж Ну төрүүлжсэн дотор нэг л өвгөө өргөн нөгөө лонготой архаа нэг том урч нэг жижигэрч байв. Тэгийж бай. байтал гээнийт ойголын эхлэхэд би хурдан хашааны гадна гуин гарч хачин өмхийн үнэртэ ус шиг ямар бөөлчлөө. Арх үнэрт нь тэр муухай буултснаас ч ихсэн зайдаж хүйтэн усаар аман зайлаад орход өвхөн гоох ууран тавьчаад хундахтай архаа ууж. За найс уу хоёул уу иглээ би За гисэн боловч нөгөө лонго хачин зэвүүн үзэгдэж архины өнөр бөөлж сүр гэж байлаа. Өвгөн хуурч санаа алдаад очир минэ. Аав ээжээ саясан эрдэнэ атлавье архиар дэвтэн өрөвдүүлж яаж болох вэ гээд хорвод амдрах ёс учрыг маш олон талаас тайлбарлан танилулж ёстой нэг томоотой хүний мэрэгэн үгээр ятхад сурахваа. Тэгэд миний хэрцсэн мох хувцсыг хөкснөрөн угаалгаж сүутэй өтгөн цай уул халуун хоол идэлж ахмад хүний хайрын харцаар ширтэн байж хожим манайхыг гэр орно гэж бодоод байнга ирж байгаарэ гэж хэлсэн билээ. Бие хаян цалгаарч амдиралд итгэл алдан аимшиг замд орсон үед цайхан сэтгэлтэй миний монгол ахトゥнар ийм хүү халуун гараа сунгаж намайг өвд татсан юмаа. Миний ууган танил алдарт эрдэмтэн доронго гоян монгол тулгар бичгийн судлаач асралт зэрэг нөхд намайг үргэлж ч мо охин гойшаг ят, ятхан сургаснаар би өөрийн бие өөрөө үгүй хэвэн гэдэг өөр хүн үгүй гэхээс илүү аямшигтэй гэдгийг таньж тэнүүл амдралан эдслүүлж хивийн амьдралдаа боцсож хүнийс тутахгүй хүн болохоор зориг шулуудсан билээ 10 сарын дунджаар би шулуун хөх хушуунд очиж ах бэргэн болон ачнартайган уулзв Яг л ахтайхан хоёул өдөр судэр үзүүлж байгаад ээжийнх нь шарилыг модор бомбо барьж төр уршуулсан газраас нь гарган тос архиар хайлуулаад чандрыг нь модон хайрцагт хийж хөх хотод авчирэн аавын чандрын хамт авдртаа тавьсан юм аа. 12 дугаар сард намын төв хорооноос өвөр Монгол орондоо бүх талаар цэрэгэр захирах тухай тогтоол гаргав. Хөдөөгийн удирдлагын цэргийн захирлaltyн коммисоос тогтоолын нийтлэн өвөр монголын соёлоордгийн системийн байгууллагуудыг бинт тоонд очлуулж хөдөлмөрт оролцуулж үжил санааны өөрчлөлт хийлгэх болов. Манай цэргийн бүлэгмийнхэн бүтээн байгуулалт цэрэг ангийн 17 дугаар хороонд очиж угн хөдөлмөрөөр өөрчлөлт тареалынгийн талбай байсан буугат хотын цаана байдаг Улаан Хуа гэдэг газарт хурвэ. Манай ганц хоёроор нь сумуудад хуваав. Би Чанжи ментэй хоёул 8 дугаар сумант хуваагдлаа. Гэтэл Чанжи менээр ард талын ажлыг хариуцуулна гэд хөх хотод үлдэе гэд ирүүлсэнгүй. Тэгээд би ганцаараа 8 дугаар суман дээрээд 14 дугаар салбарын 3 дугаар ангид хуваар хуваагдв. Би нтооны байлдагч гэж 13-аас 20 орчим насны хүүхэд залуусстал байлаа. Манай ангийн дараг гэж цэргээ салдгдсан залуу байв. Харин тухааны дараг зөвлөгч салааны дарганд цүм цэрэг байваа энэ 8 дугаар сум бол 17 дугаар хорооны ганц зэвсэгт сум гинэ гэвч сумгүй хідэн буутай л төдий мөртлөө би хідэн бууга байлдагч болгонд өгөхгүй олон талаар хян шалгаж байгаад хэр тэнцэнтэнд нь өгдөг тэрхэтд бас баг байлдагч н их баярлаж буугаан бахтан арчид зүлгэн байрантан их л нандинэн үлгэж тавддаг юм аа Би Оцны маргашнаас эхлэн бин тууны залуучуудтай хамт газар тэгшлэх бордоогоор цацсах зэрэг хаврын тариалангийн бэлтгэл ажилд оролцлоо. Бид өглөөний 6 цагт жагсаал жагсаад тариалангийн талбайд хурж үддөд ажлын газар дээр хөрөгсөн хоолыг идээд орой баг 8 цаг илүүл харамхгүй болсон хойно харьж хоолоо идсэн болоод л унтдаг. Босч аюулгүй ядардагсан даа. Зарим үед өглөө жагсаад явж байхад нас баг байлдаг ч бараг унтагаран алхаж байдаг. Бид ч гэсэн нүд анилта төсгөл алдırdэг. Нэг шүн дөлөр бачим цоглоох зэргийн цоролт хийсний маргааш нь өөрийн эрэхгүй нойрмглоод ажилла дөнгөн нанган хийдэг байсан. Яг саяхан хавар цаг байсан болохоор эдэж уух нь том моо, давслаад хатаасан шар лоовн гар зууш болгож, чантаа усаар шүл хийсэн хар манту 3 гүвэ. Нэгэн залуу байлдагч шог болгон маний эдэж байгаа энэ гурилчин 10.9 хувийн цагаан гурилаас хол сайн 100-ийн жин буудайнаас 110-ийн жин гурил гаргасан болохоор шим тижэл ихтэй. Зайшлаад шар шар дууурч зайлгийхэд жим жим зурдаг хар өнгөтэй хатуу үдэ гэж ярьснаас хойш олнороо мантуугаа 110-ийн гурил гэж нэрэлдэг болсон юм а. 6 хүн 10 атхан хавтгай 40 м-ийн жижигхан хандтай гэрт байрладаг болохоор хоногийн нөхцөл маш муу гэвч миний хар гэрийн амьдралыг бодвол дэважил гэсэн үг. Тiinхүү энэ амьдрал надад нэг их гачигдaltaа санагдахгүй байсан бilé. 5 дугаар сарын дундтаас эхлэн совок малтаж цэвэрлэх ажилд оров. Бид ажлаас буохда усны хашхлыг жаахан доошлуулж усных нь дээд талд нэг саг сүлгэж оرخдог. Энгүүл шөнө сувгийн устдагч загас жарахаа хашлаханд мөргөд үсрэхтэн тэр сагсанд орчихдээ маргааш нь бид сагсанд орсон загсаа угаагаад давстай уснач чанаж нэг цагийн сайхан хоол болгодог байсан юм аа. Нэг өдөр совок цэвэрлэж байтал үгсэн торой урсгал даган хөвсөр өр их харагдв. Бид тэр торой шүүж аваад сувгийн далан дээр тавьж аваад жаахан завшаан олж хоёр нь хажуу дахь хотгорт алдалж Нөгөө угссан торойго дөрвөн мүч ууц нуруугаар нь хэд хэд салгаж гадар хөрмөндэй нуу. Тэгээд орой ажлаас уцаж эргэхдээ жагсаал дунд нуусаар ээлчлэн тээвэрч авчраад төмөр суулганд давстай ус хийж утааг үнөрсээр чанаж болгоод ирсэнд хамагвийс хөлс гарн тавигда тайтайхан байсаа. Цовг мал та цэвэрлэхэд заримдаа нэмгэх мөстэй усанд ордог болохоор миний хэрэг өвчин хүндэрч Шун шүндөр ойгич өвдөж, соёлын ховсгал донд гэмцэн, нурууч ярихраад тайван он толдгу байла. Цун болоход манайг бүлэгмээр нь 7-р совн дээр төвлөрүүлэн, Өвөр Монголын утга урлагийн холбоо туралгийн хантай хамтруулан үйлчлэлтээ тэмцэх, засварлах үйлслийг буруушаан шөвмжилж, тэмцэн өөрчлөл хөдөлгөнд оролцоулах болов. Хөдөлгөөн ихэлмигц бид хагас хүдөр хөдөлмөрлөн, хагас хүдөр суралцлаа. Хагас үтэрийн суралцлагад голдуу ховинцэр үзэлтэй хэмтэнсэн засварлах хүчлийг буруушаан өөр өөрийн алдаа дутагдлаа шүүмжилж үргэлжлэн ховьсгал хийхээр чармайцгаж зөрөгөө илтгэв. Тухайн үед хідэгээр олон хавтагдсан хүнд цагаатгал хийж эхэлсэн боловч улаан хүүгийн хүү бэр гуцул цэцхийг ганцаар нэг гэр торж тусгай хүн харж мандаг байсан. Намрын хоралтын үеэр бид тусанд орж тутар хатлаа. 9 дуусар сар болоход миний үе гишүүний өвчин улам хүндэрч өвдг хавдаад зүрхний цохилт түргэссэн тул Араг ууд 7 дугаар сумын эмчд үзүүлв. Тэгсэн чинь харин эмн хэмжээ хэтрүүлж өгснөөр ухаан мдэгүү болж илжгэн тэргэн дээр пионы эмлэгт хүргээд тэдний нэг эмч манай бүлэгмийн үелийн нөхрийн хамт намайг харгалзан хөх хотод хүргэж харьяа төмөлгийн хоронд оруулн хавтуулсан юм блэ шинжлэгийг хийгээд миний өвчний хэрэг чанартай үеийн гишүүний өвчнөөс зүрхний өвчин болж хувраад тун хүндэрсэн байнэ гэж оншлов. Тэгээд бүтэн өвл шахам тэндээ имчилүүлээд 1971 оны 1-р сарын сүүлчээр дахиж бинтоонд очиход манайхан харин хөх хоттоо буцааж болоод тайлаа. Хөх хоттод эрсний дараа уулын ажилаа эхэлж ажил амтлаа хэвийн байдлаана ороо. Энийхэд цэрэгин захирлалтын ч боцхолжээ. Манай гүлгмээ соёлын хөвсгөл донд чирэгцэн хүмүүсийг цум цагаатгах гэсэн боловч харин намайг хамарсан амтнггүй хайч чадлаа. Гааоогт улс төрийн дараг яг явхынхаа өмнөх гэнэт ухаан орсон шиг намайг дуудаж бид өөtte боцхоллоо. Боцхиныхаа өмнө чамайг цагаатгах хэлсээч чи залуулж өгөө гэсэнд миний өгдөө хөрч. Намайг төв хорооноос айл ерч цагаатгахчихсан. Та нар цагаатгсан эс цагаатгсан надад хамаагүй хэрэг. Дуртай бол тухайн үеийн үндэсний асуудлын тусгай хэрэгний дугуйлангаас надад тулгаж байсан хэлс хэрэгүүдийн гэрч баримтгийг үзүүлээд тэд нэр энэ материал бол худал гэсэн тодорхойлто бичүүлж гарын үсгийг нь зоруулаад миний данс эвхмэлд хийж өг. Үгүй бол та нар явдгаран явнав. Тэнгэр төмөнд нүдтэй гэж монголчуудын мێرгэн үгэнд байдаг юм. Би эв хамт намайг тэнгэртэй айдахын шүтдэг болохоор мун төмөр нүдтэй гэж итгэдэг гэж хэлвэ. Гавокд улс төрийн дараг намайг цагаатгалгүй орхиж осолцсон мэдсэн юм уу? Бүү мэд царийн онболцсон нилээ сандэрсан байдалтайгаар ямар их дэвч байрт байна гэжтэй. Би бүр үдсэн, тийм уцрууд байхгүй, бид тодолсон гэвэ. Дэгвэл би тусгай херехэн дугуйлан хариуцсан хүмүүсийг хойл явсор заалтна. Хүнийг хэлс хүчээр зодон цохиж хорж томлсон нь хуйлыг зөрчсөн тооцоссноо бидстэ гэхэд эн чин олон төвний хөдлөгөө шүтээ тед усал бурууга байцаа. та нар буруу хүлээж зохихо хариуцлага хүлээх юм. энэ учрыг бүлэгми намын өвөр гүйцтгэн гэж гаваавагд улс төрийн дараа их л найдвартай учирлан ярилаа. би дахиж маргаад ширэггүй гэж бодоод дууурсангүй Хожимд манай бүлгийн намын үүрийн шүүж бүх бүлгийн хурал хийж цэргийн захирлтийн дугыйленгийн тодорхойлтоор намын үрээс надад цагатхал цагаатгал хийж өгөөд цагаатгалын бичиг болгон бүх материалыг шатаас юмаа дахин ажиллав. Цэргийн захирлтийн дугыйлен буцах болж манай бүлгийнхэн тэднийг хүлээж мордуулсны дараа ажиллаа жингхнээр сэргийх болсон юмаа. Соёлын хувьсгал болж хөнгөт ёсны замаар явгч ирэх өрөгч Төөхийн хувьсгалыг эсвргүүцөгч гарал төрөл моо баруунтэн гихмэд нэг хийсэн хүмүүсийг чирч гаргаад үеимж эхлэхэд бас нэг бүлгэн тэдний эсрэг тал зогсож уурлаг гаргагч хөвшмөл үсэлтэт гээд хоёр тал болж хоорондоо маргалдан бие биеийн моож цаашлаад харь ялцаж зото нодын хийхтэй хүрлээ. Тэгээд нийгэм дээрч холбоо авч жагсаал цоглан болж самгарч вэснаа залгаад улсаас уурмөгч тагнуулын хилс хүчээр хэрэг зохиож өвөр ардны намыг малтан арилгаж хуужигнснаар нийгэм хэвийн байдлаа алдаж тариач тариагаан тарихгүй ажилчид ажилаан хийхгүй сурагчид хичээлдээ орхон болсон билээ. Манай бүлгийн тоглолтын хэрэгсэл хөгжим гэрэлтүүлэгч тоглолтын ховцос хэрэгслийг хамаарч зарчилдаг хүнгийн улсны дээр цээхийг зарим ховцсолд ч бүлгийн зарим тоглолтын ховцос хэрэгслийг Яотлын үеийн хэлбэр зургтай гэх юм уу? Бос зармийн баруун Европоос ирсэн гээд эвдэн суйдгсан тул концерт бэлтгэх аргагүй болсон байла. Тiinхүү ихний хугацаанд зөвхөн өнгөцн боловсрлол хижээж байв. Хөгжмийн хэрэгслийн олонх гээгдэж эвдэрсэн болохоор хөгжимчд хийх ажилгүй болов. Иинхүү манай бүлгийн өдөртлөг үүлийн бид хоёрыг Бээжинд хөгжим ахуулхаар явуулав. Бид хоёул энэ үрхийг хүлээн аваад газар болгоны урлагийн бүлэгм манай бүлгийн төлөө хөгжим авах юм уу тоглолтын хэрэгцэл авах гэж хүн томилсон болохоор хөгжим авах хүмүүс зөндөө байлаа. Энэ үед Бээжингийн үйлдвэр жижиг гар урлалын газарч хувьсгал дайрагдсан учраас мөн сайн зөвсөрч чадаагүй. Үйл төвнөд тун цоон болохоор хэрэглэгчдийн хэрэгцээг хангах чадахгүй байлаа. Бид хоёр хөгжмийн төлгөөрөөс хөгжим олоход бэрх байгаг үзэд өөр арга хэмжээ авах хэрэгтэй болов. Тэгээд соёлын яам хийгээд үндэсний хэрэг эрхлэх зөвлөлтөд хурч манай өвөр монгол хил хязгаар орон болохоор дэлч chatId-ийн холбогдлолттой байгуулга дэмжлэг үзүүлэхийг хүслээ. Тэд холбогдол бүхий газард харгалцахыг найдсан танилцуулга хийж өгөөв. Тэгээд бид хоёр үйлдэлт очиж би хятад уг яг мэдхгүй хүнээр овлож үүлэн бин хэлмэрч оолж Бид хөгжим авах гэж Өвөр Монголоос ирсэн газар хол морь тэмээгээр явдаг гекчлэн гуйж шахаж шаардах зэргээр сар шахам хөөцөлтиж байгаад сая дөрөвхөн хөгжим олж арслангийн хувцас хийх дахиалга өгөөд буцаж ирвээ. Харж ирээд бид хоёр байдлан өдөрлөгдөн хариу мэдүүлэхэд өдөрлөг минь тав хоёр ар ухаан гаргаж үүргээ сайн биелүүллээ гэж заашав. Хөгжимд манай бүлигмийнхэн бид хоёрын хөгжим авхаар явуусныг энэдэн болгон ярилцдаг байлаа. Энэ удаарнаас хойш манай бүлгийн үдрлэг иймэрхүү ажилд дандаа намайг явуулдаг болов. Заримдаа хоёул явдаг. Би энэ үед мөрнөл гэр бүл байгуулаагүй ганцаар амдэрч байсан тул гадагш гарахад тун дөхнэн байсий. Горд өвэж танджин явдаг. Сүултж ярээд намайг бүр хідэн сараар бэйжэн цуулгаад юу хэрэгтэй бол араас авах зүйлээ хилж явуулаад би тэнд хөөцөлтиж байж олж явуулдагч боллоо. Заримдаа Бээжин Ханжооноос олж бүтэч чадахгүй бол Шанхай төвчтөгч байсан юм. Жишээлбэл тоглолтод хэрэглэх шүхэр күнжо зэргийг Шанхай Ханжоогоос л олдог байлаа. Ингээд 1976 онд Бээжингээр гол болгон хагас жил гадна суулж бүлгийнхээ тоглолтын хэрэгслийг бараг бүрм шинчилсэн юм аа. Ингэж удаан хугацаагаар иймэрхүү ажил хөдөлснөр зарим өргөлж харилцдаг хөгжмийн үйлдвэрүүд гар урлалын газар Хорог дурдгийн дэлгүүр зэрэг газрын хүмүүстэй сайхан танил болж ажил тун ургшжтэй болов. Би хөгжимчний ажлаа хийхин хамт бүлэгмийн ажлаар наас цааш явж дэндүү зүвдэрснээс зүрхний өвчин улам хүндэрв. Тэгэж л байн байн эмнэлгийн хоронд ордог болсон тул генет нэг өдөр нэгмүсэн хүн төрч мэнстасэл хийсний дараа шинийг идэв сайн байх гэж хэлээд юм агөхөд тэд арга усавлаа. Тэгээ тэ жоохн сууч байгаад сал чидсан аягт эргэн эргэн гарч зөрөгтэй байгээд асрын шатар боол хаа. Тэдний явсны хойно сэтгэл санаа нэг л ивгүй байснаа. Яагаад ч юм гин туучраад явчихв. Нэрээ сонь шүү. Бодох юм юу ч үгүй байсан юм. Тэр шүн бэй зассан ч үгүй, зүудсэн ч үгүй. Тайван сайхан өндчээ. Гэрэг хүн намайг дуудаж мистерс лийн өрөөний тэрэг ирлээ гэхээр сэрж Дунгу шуу тамаа угаагаад тэрген дээр хевтэд явсан юм. Энэ бол 1978 оны 11 сарын 30-ны өдрийн хэрэг үлээ. Харин буйнаар миний мистерсл амжилттай болж, Укрэйн даваалд авч, амьдрлийн замд дахин орсон юм даа. Миний мистерсл амжилттай болсныг манай Сүнжи албан байгууллагад утсаар мэдээтгэв. Жижүүрийн төсөлд хими хүлээж байсан бүлгмийн дарга болон хамт ажилтдаг сайхан сэтгэлтэй нөхд Дот нь 8 зэрэг мэд баярлцаж, зарим нь нулимс унагаж байсан гинүлээ. Намайг мистерсэл хийх үед миний хайлаар дунд сургууд байсан үеийн сэтгэлт хөөхэн бэйжнт ажиллаж байсан юм. Тэрмийн нөхөртэйгэн тогролцоод мистерслийн дараг миний ах галсан жигмэнтийн хамтх намайг 7 хоног суйлц суусан билээ. Тэр чи миний л уршгаас уулж нэг насараан эер ганцар гомж зомж яваад Энэ өвчнөгийг олсон байх гээд нойлно сунгаж байв. Энэ үед сая Найзынхаан Яренаас тухайн үед нэрэ зөвхөн байгуултаас нь миний анги гардын шалтгаанаар бид хоёрыг болиулсныг мэдэж 20 жилийн турш сэтгэлийн гүнд дарагдсан эндүрлэл гондол тайлгц юм а. Тэгээд би анх түүний тайлбарласныг идгсэнгүй ойлггүй хуурамч новшиг занж байснаа бодоод сэтгэл маш их хямцэлжвүлээ. Тэр мэн Ямар ч юм бид амдийн энэ хорвоод хамт ажиллах завшаантай байсан маань сайхан л хэрэг гээд нулимс бөмбөрөлдвэснэн одоо ч нүдэнд минь тодроод байдаг юм аа. Бээжинээс буцаж ирээд хоёр сар илүү соёлын амарч он гараад би сайжирв. Тэгж байтал манай бүлгийнхэн Ниншагийн хотон үндэсний өртөө засах орны төв Ярга хатод очих болсонд бид өдөрлөдөн биеч гисэн хамт явъя гэв. Ингээд ажилдаа орчмоор байна гэж хүсэлтээ дэвшүүлсэнд Тэд миний биеийн байдлыг асуудлавлаад зөвшөөрсөн юм. Ингээд бүлэгмийнхний хамт нэн шагар тойрон тоглож үлээ. Дараа жил нь Хөлингол аймагт очиж, хушуу нутгаар айлчлан тойрч, цэیرхийн тогтолцоо гарахыг тохироолон зөвцөүх үүргийг хамааран хийгээд ажиллан амжилттай биелүүлж сайн үр бүтэмж олж үлээ. Гэвч зүрхний мессеж тасал хийлгсэн хүн ингэж амралт байхтай үргэлжлэн ажиллах нь биед тохиромжгүй болохоор удирдлагад өргөдөл өгч өөрнийг тохиромжтой ажил тохируулахыг хүслээ. Тэгээд соёлын тэнхмид намайг харгалзан өөр Монголын уралгын сургалт шилжүүлэн ажиллаулахар тогтов. Тухайн үед манай цэргийн бүлгийнхэн намайг шилжүүлэх дургу байсан учраас хагас жил хойшлуулв. Гэвч миний биеийн бодит байдлыг бодон арга бус Тэр жилийнх нь 12 сард сая зөвшөөрс юм аа. Намайг ажил шилжчихэд нөхдмийн тунч дурмуутай байсан л даа. Шинэ ажлын байр дээр 1980 оны 12 сарын 26-ны өдөр би Өвөр Монголын урлагийн сургуульд шилжиж, сургалхүмүүслийн газарт ажиллав. Намайг очиход сургууль яг өвлийн амралт эхлээд байлаа. Ингээд 1981 оны дээр хугацаанд эхлэн Бүх сургуулийн хөгжмийн хэрэгсэл хамарч байсан ян багшийн хамт ажиллах олсны хамт хятад сурагчдад монгол хэл заах ажил өгдөв да хурлан гүйцэд гэж нэлээд яаралтай ажиллалаа. Уг хичээлийг зааж байсан багш энэ хугацаанд өөр газар явсан тул би тус хугацааны хичээлийг нь төлөлгөөсор заав. Дараах хугацаанд ян багш өвөр монголын утга урлаг судлах газар ажил шилжсэн тул баг сурагчдын хөгжмийг тохируулах болон хуучин хөгжмийг засулах, шинэ хөгжим оруулах зэрэг бүхий л ажлыг би ганцаар хийх болсноо нь эхлээд нилээд хүнд шиг санагдаж байлаа. Ингэж байтал малжих орноос ирсэн зомглох сургачдад хятад хэлэнд муу тул шинэ сургачдад хөгжмийн нотын суурь мэдлэг заах, монгол багш тутаж тус хичээлийг нэг цаг хугацаа надаар заалах болов. Миний хөгжмийн олонтын мэдлэггүйхэн учраас хөгжмийн ялгац хүртел заах боломж зоогүй гэдгийг хэлэхэд цаг хугацааны хичээлийн төлөвлөгөө яг хөгжмийн ялгац хүрээ зохсноо дараа хугацаа өөр баг ширчнэ гэдэд надад нэг ангийн хичээлийг даалгалаа. Ингээд голдуу хөгжмийн хэрэгслийн тасгийнхан ажлыг хийж хажуугаар нь дааж авсан хичээлийн ордук боллоо. Харин 100% амралтын хугацаанд Бээжин Шанхайгаар явж шинэ хөвгүм авах юм уу? Засан сэлбиж бол хуучин хөвгүм аваачид засуулав. Ингээд удирдлаг миний ажлыг нотолж намайг харгалдсан энэ нэг жилд цалин 3 удаа өгсөн учраа амдэрл авах юм байталч өөдөдтэй болж ирсэн юм аа. Халуун сэтгэлтэй нөхдийн хавсралгаар 1986 жу оны 1 сарын 29-нд Одон бэр гэдэг бүсгүйтэй ураг барилдэж айлгэр бол болж суулаа. Энэ үед би 50 гарч хаад байсан юм. Миний гэрийн гарал муу төдийгүй соёлын хөвсгөлд хүн цохигдсон өвчин архахтай болсон болохоор надтай ойрдох бүсгүй хүүхнүүд хаана байх вэ гэдээ? Өнгөрсөн цайхэн сэтгэлтэй эндрэнгүй зөөлн нэг бүсгүйтэй санаа сэтгэл таарж амьдрын сууморайсэн боловч гэрийн намайг өөр өндөстөн Бин моо гэгчлэн цаа тейсний дээр зарим үтэрдлэгч бийн моо гарлын моо цайлн баг долоо моог тоочн зөвлгөө ятгадаг даралд хурвийг ойлтуулан харшлаад тэр бүсхийг надаас айлуусын гевч би энэ сайхан сэтгэлтэй бүсхийг насан турш мартаж чадахгүй тэр найз минь өдгөр намайг чи ихч дүү нараач өнөөдөр хэн эртэн цус салжээ Бейж түүрнэс хойш улс төрийн хүнд дараастай байснаа тодорхой ойлгогдук болохоор хүнд чирэгдэл болохгүй хичээгээд өөр хүнтэй ам, амьдрын сууй гэж хүсээчгүй явсан юм аа. Гэвч 50 гараад гэр бүлийн халуун дулаан амьдрлыг эдлэх тавьсантай байж амьдрал одон бэр бит хоёрыг уулзуулжээ. Одон бэр угна ихцүү амигт ажиллаж байхдаа сургуулийн өдөрлөг мана амьдрлыг харгалзан Хоримын сэр жил одон бэрийг сургуулийн нэгтлэн бодөгчийн салаанд шилжүүлж авцарсан билээ. Аавга минь сургууль шилжин ирээд хэдэн жил ажиллаж 1993 оны 11 сард 55 настай тэтгэвртэ гэрсэн юм аа. Миний аавга одон бэрийн уг нутгын хөвөө шарах шүү. Аавын чулуу гэдэг 40 донд Японы улсын хоккейдэд их сургууль төгссөн дээд ур суралтын хүн байсан юм. 1950 онд өвдөв болжээ. Одон бэр вагааса сургуулийн өрийн мөрөнгө чуулталхаалг хөх хот дүншин зэрэг газруудад суралцаж дээд дунда дүншинд дэ төгсөөд тэндэнг ажиллажээ. Маны явгаа бол цайлахын шулуун бодож сонцно шуд ярьцдаг хүн юм. Залуутаа мөн соёлын их хөвсгэл донд хүнд цохигдож сэтгэл санаанаа даа шарах олсон хөө хат то амьдрлыг тоолж халта өдрийг өнгөрөөж сурсан учраас амьдрлан ажиллаж аривч нямба нэрийн тохиролч чаддгийн бид хоёр одоо охин чимиг зэ бөгтөөгөн сайн сайхан амьдрч байна. Намын 11 дугаар хугацааны 3 дугаар бүгд хурлын дараа зүүнний үзélyг буруушавн өөрчлөлт нээлтийн асар сайн байдалд орж нийгэм нийтээр амглын тайван аз шаргалтай амьдрах болсон болохоор сүүлийн үед ахбит хоёрч айдсойч юмгүй болж сүнэд барон хушууны засгийн ордонд мэдүүлж аав ээжийнхээ чандрыг дээцийнхээ онгонд аваач нь нутгуулахыг гойчилсан билээ Хошууны талаас зөвшөөрч ялангуяа Сүрд барон хошууны улс төрийн зөвлөгөөнийх нь хүчтэй дэмжлэг үзүүлснээр 1990 оны 10 сарын 15-ны өдрийг Үлзий цайны өдөр гэж сонгон тогтоогод Аав ээжийн чандрыг хоёр жижиг машинаар шулуун хөх ху хошууноос барон Сүрд хошууны дүүрэн үлзий сумын харьяа Алтан овооны ингэр залж Монгол хүний уламжлалч ёсоор дээдсийн онгоны зүүүхэн талд газар хөндөж сан 50 хуучцууласааж тахил өрхөн мөргөж оршуулх ёслолыг гүйцэтгсэн билээ. Өөвнөд миний 2 дугаар арах галцсан чигмэд 2 дугаар бүргэн совд миний бие ачхур насан үлзий баатар үлзий ачхын үлзий цэцэг дорноо. Ачхурхын баясгалан ач төхын сэтсэн билег нар энхүү ёслолд оролцовоо. Босд хүүхдүүд сургуультан хичээлж байсан болохоор ёслолд оролцож чадсангүй ба. Хожим нь би бүхний төлөөлөн аав ээж болон ах дүүгэрс өрөнд сүмсийн намаржуулах чулуун хөшөө тус тус хийргийг 1996 оны 9 сард хүү шиг ач хөргөн баясгалынгийн хамт аваэж иж босгон тахлах 50-ын хүүч насааж мөргөл ёслол хийсэн билээ. Боорл хоёр ностон минь өөрийнх их тохмын чинээхэн газарт 9 булгийн дор амгалан нойрцох уулснаа манай гэр бүлийнхэнд туйлын их аз жав шантаа санагдсан болохоор энд онцлон тэмдэглэлээ. Хичнээн олон хүн амьдралын харгууд бүдэрч яваад атар ясаж тавих газар өмчлөж чадсангүй байхад миний хоёр буурл амтай эмгэ хоёр ürtөнцөд тэрийч төөрс явсаар байж Ямар ч байсан төрсэн нутгийнхан хорсонд нойрсож амарлаа. Нэг бол ул нь ихэр боёнтэй хүмүүс байж өлтэй. Ингээд бид буурлуудын гэрээс өвсөөр санах бодсноос хаадгүй бэ сайхан бийлүүлэд өөр Өр өөрийн ажлын байранда харьцааж шамдан ажиллаж эхэлсэндэ. Миний би 80 оны сүүлчээр гадаад улсаас бидний герт ирсэн хүмүүсд чөлөөтэй уулзах болсны хамт Монгол улсад хэд хит хэдэн удаа үтэ айлчлан очсон юма. Монголоос хөргөгдөж ирээд 36 жилийн дараа тухайлбал 1989 оны 7 сарын 29-нд Монгол улсын Улаанбаатар хотноо хурсан. Монгол улсад айлчилсан гадаадын иргэн заавал сэргилэхэд бүртгүүлдэг учиртай юм гинэ. Тэгээд бид очихныхаа маргааш нь паспортын хил дээр очиж бүртгүүлээд түр суух паспорт авлаа. Тэгэхэд паспортын хилсийн мэдтс гэдэг хүн цаг гаргаж ярилцахыг хүсв бид болго яах вэ дөрөвдөхд уулзвал ямар вэ бэ. бид нөгөөдөр эригэвэ тэр болно болно үдээс хойш болох уу гэвэ бэ. бид э тэгэд тохиролцоод паспортын хилцээс гарч сүхбатрийн талбайд хурж морь унсан сүхбатр жанжигний чулуун хөшөөг сэндрэхв надад бол анхан босгосон хөвөрлөш шиг санагдаж байва тэндээс автобуснаар сууж зайсан толгойд гарч бүх хотын үзэмжийг харлаа 36 жилийн өмнө хтэй харьцуулалбал айтайхн цэвэрхэн хот болж хөгжсөн нь илэрхий байла. Намайг энд амьдарч байхад хамгийн өндөр байрлал нь манай сургуулийн дөрван давхар байшин л байсан юм. Хотын айлууд нь модон хашаанд монгол гэрэр юм уу модон амбараар суудаг хөлөө. Хотын гол дунд хитгэн цардул зам тавьэсэн юм. Одоо нөгөө хашаа байшин бүр өөрчлөгдөж орон сууцны асрууд олон болж Удамжинд мод зүйлийг тарьж, цардмал замын хоёр хажуугаар ногоорн харагдж, имэх шурамтэ боловсон хот болжээ. Хойшо уулын ам, дам бударч, чингэлтээ сонгины амтэйш баахан болонцон хашаанд модон амбар, монгол гэр, давхар байшинт суудагы айлууд олон болж, цардмал зам дэвсэгдэж, автобус, тарифлебус явддаг болжээ. Хотын төвд гихүүдэ дунд голын хажууд уултаа байсан Хотын уу хөсгий хангадаг том машин худаг а料 болоод орондоо том цирхэн ордон байрсан байна. Түүнээс чанга хойны улсын их дэлгүүр гэж яг Бээжингийн бүрэн хорад их осрийн хэлбэртэ дөрван давхар дэлгүүр харагдана. Үүний цум хятад байрлагчид байрсан юм гин. Бид тэндээс буцахта туулголын хөвөнд байралдаг богтын ногоон ордны хажуугаар өнгөрч шууд гэрлүүгэ буцаж явла. Би дунд голын гүүрийг өнгөрөөд өөр нь суралцж байсан сургуулиараа дайраад харихаар автобуснаас ууж шууд 1-р 10 жилийн дунд сургуулийг чиглэв. Намайг тэргнээс буухад манай авгаан нагц Эрдэнэ очор гойнар чи төөрн шүү гэхтэн бэ. Зүгэр зүгэр би сая Зайсангаас тодорхой харсан төөх газургүй гэд буучихсан юм аа. Тэгээтэл шууд 1-р 10 жилийн дунд сургуульд очисон чинь сургууль зуны амралт эхэлсэн бай. Жичүүр гэж багш болтой хоёр хүн байваа. Би тэтэнд би өвөр Монголоос ирсэн хөө. 36 жилийн өмнө энэ сургуульд сурахч байлаа. Дотогш орж ангийнхан гэргийг харж болох уу? Манай тэр үеийн багш нар одоо хэдэн байдаг бол болдөгсөн боло уулзах юмсан гэж хэлээ гээвэл. Заа та тэр үеийн багшнараас байгаалдаа гэхдээ бүр тэтгүртээ гарчихсан нилээд нөөд болжээ. За та ордоо гэд нэг надтай хамт гурван давхар таруу байсан ангийнхаа үүдийг нээж харуул ширээ сандланд сайхан болсон байв. Нэг давхрын газар зүүн кабинети ангинд гэр ороод тэр багшд энэ кабинетэд багштай ажилдаг байсан гэхэд тэр хүн хөөй дашцам цагччин байгаа шүү дээ. Хаан суудлыг мэдхгүй бүр арьсанд орчихсон гэлээ. Тэгээд би энэ тэрийг ярилцаад түүнд талархан өөдөнд нь зураг ахуулаад хуучин сууж байсан байран бараглан явлаа. Хоочин баяр ор мөргүй болж асар боссөн боловч хаанын юу байснаа мэдэгдэж байлаа. Ингээд автобус нь сууж буусан айлдаа очиход автобусаар ирлээ гэдгийг мэдэн сонсоод буруу чиглийн шогон суулсан бол төөрөн шүвтэй гезгийж байваа. Би энд өссөн хөөм тийм ч амархан төөрөхгүй. Үүг хэл үсэг бичхийг нь мэдэх юм чинь төөрсөн ч олоод эрчихнэ гэж хөөрсөглөвөө. Үдийн хань хадам ээж дээрэг хамт ирсэн хүмүүсийнхээ хамт Сүхэотрийн талбайн өмнө байдаг Чойжин ламын сүм хийгээд шүүлекч Нацандоржийн хөшөөг сондөрхан гудамжираа алхан байшин барилга цэцэрлэг дундуур тойроод оройхон хариваа. Маргааш нь 4-р өдөр тул болдсон ясаар хадам аав, хадам нагас бид гурав пасспортыг хилцэд очиход анх уулзсан майц гэдэг хүн биш, өөр нэг хүн хүлен авч урзуу. Тэр хүн энэ удаа та нар Монголоо айлчлан ирсэнд бид баярлаж байна сайхан зугаалж тойрон үзэж ямраарэ манай улсын нийслэл Улаанбаатар дээр ямар судалтай вэ гэхээр хатам ав ээ сайхан л байна цөм монголоор ярилцаад хотор хоёр өдөр тойроход дандаа л монгол залуус үйлчлэх юм бид зайсан толгой дээр гарла хот бараг тэр аяар харагдаж байна гоё хото харин тэгэд бүх ажлыг монгол хүмүүс өөрсдөө хийх найтаа санагдна гэж сэтгэлд өгдлэн ярилаа Тэр хүн хадам нагцд зочтой хөдөө амралтын зоольчлийн газараар тойруулж болноо. Хотоос 5 км гарвал бүртгүүлдэг өстөө юм. Гэвч таны зочид бүртгүүлэх хэрэггүй. Яг нь 5 км-ээс холгарч болно шүү гэснэ. Би очир утгытай жаахан ярилцъя. Настн гол усан дунд угай харьж байж болно. Нэг их удахгүй гэлээ. Манай 2 настн за тэгьеэд орлоо. Тэр манай хоёр насны хүргэж өгөөд буцаж ирж суудалдаа суугаад хуучин танил шиг. За та уг нь Монголд суралцж байсан гэсэн хэдэн жил өнгөрөөд ирж байгаавээ. Бэ, Одоо манай улс чөлөөтөе явуулцах болсон нь аштай юм аа гэж өнөө юмсэглэж хуучлах маягтай яриахан эхэллээ. Энд надад туслаха ярилцах гэж байгаа юм гэж таамаглаж байсан би зүг боллоо. Юу сонирхож байгаа юм бол гэж бодож яриаг нь хямнгаар сонсхойг бодов. Тэгээд би түнд 36 жил болоод л ирлээ шүү дээ гэв. За энэ хоёр өдөр хотоор явб уу. Хотын ховролт маш их болсон биз. Нээри ховൂർчээ, том барилгач олон болжээ. Уг нь манай 1дүгээр 10 жилийн сургуулийн 4 давхар байшин хамгийн өндөр барилгад байсан юм. Одоо ч заг зайсан хуучин байшин болж дээ. Та сургуулиараа очив уу? Танд их нөхтөөгөө олзож чадв уу? Хамгийн туурын зайсан гарч хотын их төлөвийг гарлаа. Тэгээ тэндээсээ шууд сургууль дээр очсон. Сургуулийн цонхны амралт ихлээд хоёр жийг зөрүүл сууж байна. Би өөрийн ан кабинетаа үзлээ. Нүдэнд халуухан харагдаж байна. Сургуулийн амралт хийгээд энэ сургуулиас салсан байдлууд бодогдлоо гэд цааш ярьсэнгүй доош харлаа. Тэр хүнч хэсэг дуугүй байснаа. Таних хүн байна уу гэж асуув. Гэхдээ багш нар минь тэтгүртээ гарчихсан. Тэр үеийн сурагчид төгсөөд хаш хаш явсан ч юлэ яаж мэдвэтэ тэгэлгүй дээ 30 жил уусан юм чин би сургуулийнхаа өөдөнд нэг зураг авахулла дахиад ир чадах чуулуугүй чулуу хэм мэдвөлээ одоо манай энд таны байснаас өөр болсоо чөлөөтэй ярилцэн эрэлгүй явахвэ харин та ирээгүй удсан юм чин эрд дураглах хүмүүс байвал бид сургалж өгч болно шүү эд ууг нь манайг ахын тухай зураглуулна гэж бодсон байх та Би энэ төрхөөсөө мэн ахын тухай баттай сураг сонсох болов уу гэж бодож байсан боловч үнэн хэлсэнгүй. Зориуд энгийн байдал гаргаж миний танил олон бийлдэ. Багш нар нэг ангийн хөөтүүд зөндөө л үе айлыг нэг тань дээр эりвлэхвэ. Ажил төрөлд чи цаад хийнэ. 30 хоногийн визтэй. Энэ хугацаанд хидтэй нуулзад чадвал болчихноо хэвэ. Визин хугацаа сонгож болтхима. Гэхдээ тогтоолоор 15 хоног л доо. Хайнтаа бол хедийц сунгуулсан бол бид сунгуж өгнө. Баярлаа. Сунгахаар бол би та нарыг эрийе гэдээ босх гэтэл суусуу яарах юу байх вэ? Таны аав чинь их нэртэ өнь штэ. Та аавынхын тухай яаж очоод байгаа ярьж болох уу гэлээ. Би эдний нартай ярилцах гэсэн нэгэд ахыг сургалах хэсэг хоёрт аавын тухай юм байна шүү гэж ойлгон бодод төвни гайгүй сайн харж аваад миний аав их ноён хүн байсан л да. Сүүлийн үед өндөстөн ууルス төр эн тэнд явдаг байсан. Хожим нь би сургуулийн төгсөлт хөгжимчин болсон тул мэргилжтэй хөөцөл зөр байж эцгийнхээ тухай мөн улс төрийн тухай анхаарах завгүй байсан юм гэлээ. За арахчгуудэ гэлээч гисэн аавынхын тухай нарийн ширийн өмгий ойлгохгүй гэхэд бусдын яриц сонсоод ерөнхийд нь үжил байж болно шүү дээ гэхээр би дургуу хөрсөн маягаар Эн талаар яриад баймар юм алгаа. Аа, уучлалттар суллагдаад өвөр Монголын түүх соёлын газар ажиллаж байгаад өд туулсан юм. Та нар ч гисэн сонсон бидтэй гэвэ. Тэр э тийм үү та хамт амтэрч байсан бидтэй гэхтэн бэ. Тийм ээ, бид Хөх хотд сууж байсан юм. Юу н аавын тухай их сонирхоод байх шивдээ. Би нэг үлгэр шиг юм ярихуу да гэлээ. Тэр. За тэгэрээ. Зүгээр л сонирхыг гэвэ. Би монгол хүн. Үнэхээр адуучны үлгэр яриултаа гээд би. Нэг адуучин адуугаа нуурын но, дээр усалч гаргаж байтал саялгалын бөөн хар уул гарч аян цахилгаан нэжигнэн азарган бороо чутгаж том өндөр уужэ. Чохогцэн адуунд авхсаар бутрахад нэг азар гадуун тасраад ороодчэ. Адуучин тасрсан адуугаа эргүүлж их сүрэгтээ нийлүүлэх гэж даагч явсаар арынхой болоход төөрсөн гинэ. Тэгээд хожим нь тасарсан атууга олсон эсхэн мэдэгдэхгүй төгсчээ. Би ааваага энэ атуучин шэг юм болов уу л гэж заримдаа зүйлэн боддог гээлээ. За та сайхан ярьлаа. Би ойлгосон. Дараагар хэрэг болвол та намайг ирээрээ. Таны цагийг шаардсан нэг уучлаарай гэд бид хоёрын гэрээ төгсс юм аа. Маргашнасны эхлэн гэртерч надад анх тэр ил үсэг тоо бодлого зааж байсан гэрийн багшаа сургал цар байж мен сайн байхыг нь сонссон боловч багш минь Москва хотны окныхо хамт байгаа болохоор уулзах боломжгүй боллоо. Баайрыг нь олж мэдээгээд очиход харин багшийн дүү Цэрмээгчтэй уулзаад тэднийд очиж багшийн тухай байдлыг нарийн мэдээд авчирсан билегсэлтэй Цэрмээгчтэй өгөөд дара удаа эргэтэ багштайгаа уулзах эрөл тавьж амар мэд да усулж байгааг минь дамжуулаарэ гэж найдаад гарч ирлээ. Хэрвээ цэрэн дулан багш минь байгаад навуулзуул ахын тухай чимээг лав мэдэж болно гэж бодож байсан минь талаар болов. Тэгээд ахын нэг ангийн хүүхэд байман ханд багш болон түүний нөхөр ловсон болон эрдэмтэн ловсон болднор тартай уулзаад ахыг цаацлагдсан гэсэн, гэсэн гажвус мдэг сумсуу сэтгэлд маш их хуви гашуурд төрж сэргийлэхээр дамжуулан баттай гэрчвч гэрэл гөл жавх юм уу гэж бодсон боловч ардын хурлын дэргэд цагаатхлын комис байгуулагддаж улс төр өрөөгийн хэрэгт холбогдлож хилмигцэн хүмүүсийн хéréгийг дахин хянаж тодорхойлт гарах нэ гэсэн чимээг дуулаад энэ комис байгуулагдхыг хүлээхэр уус юмаа тэгээд үлдсэн хэд хоногт нэг ангийн хөөхд танил найзуудтайгаа хээр ойд гарч боодох хорхог хээж Айрыг ууцхан багын тоглож суралцж байснаа ярилцсан зугаалж явлаа. Манай зарим нөхд тэр үеийн байдлыг эргцүүлэн та нар гинтл хичээлдийн ирэлгүй хэд хоноход бих гайхсан юм. Гэвч айгаад сургалж чадахгүй байсан. Тэр үед өөр Монголын хүмүүсийг олон нойр барьж хятадд хүргэж байна гэж томчуул ярилцдаг. Харин сүултэн та нарыг архангат байна гэж сонссон чинь харин утаг бутсан байжээ гэж дуурслаа. Би Бэт Архангай сан хан аюуц суманд нутаг цаагддаг байсан юм уу нэн 1953 онд тэндээсээ нутаг уцаагдсан юм шүү гэв. Улаанбаатарар дайрсан биз дээ. Дайрсан л даа. Гэхдээ Архангайгаас шүн нэрэд нэг хашаанд гадагш орлуулгүй хорж хонуулад шууд нутаг утсан юм даа. Энд ярэ хин хинт нь хүнд байсан учраар Улаанбаатар одоо харин уулаас хол цэвэр болжээ. 24 цагт цэвэр усаар бүх хот хангадаг болжээ гэж бид яриахан солив. Өвөлтөөс хотын дулааны нэгдэлтэй хангадаг. Айлбар цаглагаан цуох хэргэлдэг уусан шөө гэвэл би. Парин тийм байнаа. Урд маныг байхад модоорт үл шийдэгсэндэ. Тэ. Тэр үед гудамжаар мод хөрөөднэгэд урт гатал хөрөө өөрсөн хүн бархирч явдаг биттэй гэж дорсваа. Одоо тийм хүн хот дотор байхгүй. Бай. Хайран дүүргүүт юм уулын амны хаша цуслангийн гал уур хааяны харагдах болсон гээд бид хэд хоног хотор зугаалж уран сайхны тоглолт дараамын жүжиг зэрэг мантухай зэрэг хатван зэрэг кино үзэж музей сүм хийдээр сонирхн зугаатсаж байгаад 9 сарын эгэнд буцаж ирсэн юм аа 1990 оны намар асуухна гэдэг хүн хөх хотод ирэхэд нь би уулзаад Монгол тө цагаатгын комисс байгуулагдсан тухай сонсов. Тэгэд би ах дугар сурэнг 1950 онд Монгол улсын дотоод ям баривчлаж аваадсныг өдөрөдлө үгсэн амьд нь мэддэхгүй. Хэдэн 10 жил сураг тасарсан зэрэг байдлыг нарийн тооч hij ахын тухай тодорхойлж өгхийг шаардсан өргөдөл бичээд хасвганд найдаж Монгол улсын ардын хуралтын дэргэд цагаатгын комисс төлөвшүүлсэн юм а. Тара жилийн 1991 оны 7 сарын 4-ний өдөр Аавтайгаа хоёул Улаанбаатард очиж Монгол улсын наадмыг өнгөрөөв. Тэгээд авгаахан буцааж би хоцроод цагаатхлын асуудлын тухай сургалсанд улсын их хурлын дэргэддэг цагаатхлын комвис миний өргөдлийг хүлээн авч 1952 онд улс төрийн хэрэгт холбогдсон цаа залгадсан миний ах дуугар зүрнгийн хэрэгий дахин хянаж байцаж судлж үзээд ог хэрэгт хэлсээр шийдчихсэн тул цаагаад хар монгол улсын дээд хөвгд мэдүүлсэн байжээ. Ингээд би хариу хүлээх хугацаанд 2 дугаар ах галсан жээгмтийг төлөөлөн түүнийг улс төрийн гемт хэрэгт холбогдсон цуурхалын хэрэгээр 10 жил хилмигдүүлсэнийг нэхэмжлэн дахин шалгад цаагаадхыг шаардсан өргөдөл өчиж мөн цаагаадх гомд дэвшүүлж гүлэ. Ингиж байтал дууурсүрэн ахын тухай 1991 оны 11 сарын 7 Бүгд Найрамдах Монгол Ард Улсын Дээд Шүүхийн Цэргин Коллегийн 10 сарын 5-ны өдрийн 154 дахь удааар магадлаар улс төрийн гэмт хэрэгт холбогдulduу байхыг тогтоон цагаатгаж өргөнблөхөлхс юм аа. Агуулгыг нь сэрүүлвэл ийм байна. Бүгд Найрамдах Монгол Ард Улсын өргөнблөх Дэмчиг Дундровыгтай Дугуур Сурнг 1952 онд улс төрийн гэмт хэрэгээр шийдэгдсэнийг хэнэн үздэг ч Уг хэрэгт хилсээр шийдэгдсэн нь тогтоогдсон тул Бүгд Найрамдах Монгол Ард Улсын Дээд Шүүхийн Цэрггийн Коллежийн 1991 оны 10 сарын 5-ны өдрийн 159-р магадлаар холбогдлуй болгож цагаатгов. Бүгд Найрамдах Монгол Ард Улсын Дээд Шүүхийн Коллежийн дарга Д. Цолмон 1991 оны 11 сарын 7-ны өдөр Ах минь ингэж улсын хоорондох улс төрийн бодлогын золионы хилсээр гүжирдэгдэн харамсалтайгаар хайрын залуугуй 35 настай дан амь алдсан юм аа. Энэхүү элик зүрэх юмтерсэн мэдээг буцаж ирээд бэрген болон эцгээсээ өнч хүрсэн хүүхдүүд нь мэддэгдэх үед миний сэтгэл туйлын хүнд эмгэнэл гошуудалар зүсэгдэж байв. а